Hi guys. Өнөөдрийн бичлэгтээ тавтай морил. Тэгээ өнөөдөр бүгдээрээ би бүр Туркид ирээд бүр анх удаа харж исэн тийм нэг cake буюу Magnolia гэдэг нэртэй тийм Туркийн одоо Турк, за зөвхөн Турк биш заяа. Ер нь бол дэлхийгээр тарчсан байлээ. Тэгээ яг ийм одоо аяган дотор ийм шилэн аяган дотор хийгддэг тийм cake-ийг бүүнээрээ хамтдаа хийж идцгээе. Энийг болохоор бүгдээрээ яаж хийх юм бэ гэхлээр бидэнд ийм нэг печень юм уу эсвэл cupcake гэдэг шүү дээ. Тэрний cake нь хэрэгтэй. Үүрүүлж байгаа хийнэ гэсэн үг. Тэгээд жимс хэрэгтэй, тэгээд крем хэрэгтэй. Зээлзгэн тэгээд киви авсан. Тэгээд амар их орохгүй учраас гурван шиг ийм нэг томыг том юм зээлзгэн тэгээд энэний бараг нэг нь орох хаа тэгж бодож байна. Тэгээд ийм кивитэй нэгийг эсвэл иймтэй. Тэгээд дотор нь байсан саяны одоо энэ болохоор бүр амар олон төрөл гэдэг байхгүй юу? Бүр ийм ингэж бүр харагтай цагаан кремтэйж байдаг. Тэгээд ийм шоколадтай төрлөөр төрлийнхийг нь идмээр байгаа учраас шоколадтай тийм нэг кекс авсан. Тэгээд энийг бүгдээр өөрөөлөө тийм нэг бичлэгтээ онцгойлон зориулаад тэгээ би ийм хоёр шилэн юм аяг авсан. Надад гэрт ямар ч тийм нөгөө юу байхгүй. Миксер тэгэл одоо юу гэдэг чинь тиймэрхүү пилон мэлэн хийдэг ямар ч материал байхгүй заяо. Тэгээ угаасаа авахгүй авахыг хүсэхгүй байгаа. Тэгээ ийм угаасаа сэрэгээр болж исэн чинь зөвхөн бүгдээрээ гэртээ ч гэсэн бас та хэдэд гэрт чинь сэрээ бас илүү байдаг юм чинь. Та нар ч гэсэн хэрвээ гэртээ хийж идэхийг хүсэх юм бол ингээл зүгээр сэрэгээр ингээ утгах чунгууд болчдөг. За тэгт жоохон гарч өвдөн тэгтээ гар. Энийг бүгдээрээ өмнөх төр харсан бах энэ бол дотроо хоёр шигтэй юм крем. Тэгтээ би өнөөдөр зөвхөн нэгийг нь хийн. Тэгээд өмнө нь би том шихэг том сүү авангууд угаасаа сүүгээ бүр ууж барахгүй тэгээд өмнөх би авсан сүү мөн бүр гашилцсан байсан. Тэгээд ийм жижигхэн сүү авах болно гэж бодоод ийм жижигхэн сүү авцсан. Бүгдээр ямагтаж энийгээ төрүүлээд крем маань маш жоохон авах учраас энэ байхад болчих واخ гэж би бодож байна. Тэгээд энэ хүрчээсэ гэж бодож байна. Тэгээд би өмнөх дээр амар их сүү хийцэн. Тэгээд дээрэс нь энийг хийж мэгээд амар жоохон туршлагагүй цан. Тэгээд одоо бол гайг байх гэж бодож байна. За бүгдээрээ хамтдаа тортон кремний цагаан өнгөтэй юм кремний нунтагийг бүгдээрээ хамтдаа хийцгээе. За энэ өөр хүрчээсэ тий. Бол зүгээр сэрэгээр юм уу хуруу муруугаараа онгойлгоч онгойлгоч. Аа! Ингээд хийчих. Харагдаж байна уу? Аа! Асгайчлаа. Ямар муухай дуурдаг гэж үзсэн үү? Ямар сонин дуурд юм гэж би ч гэсэн бодчихлоо сая. Аа! Та нар уус наа мэдчихтэй амар мундаг тоогооч гэдгийг мэдчихэж байгаа л х. Тэгээд юусээ фейлддгүү ч мэдэх бах тий. Мундаг тоогоочлоход. Одоо хэдэн шихэг хэдэн зуун грамм сүү хийх ёстой юм харъя та. Нэг аяг сүү гэсэн байгаа хгүй юу? Уг нь 200. Аа, үгүй мэн. Энэ хоёр нийлээд 150 г юм байна зөө юу? 150 г ийм нэг юу гэхэр чи нэг 2 3 халбах сүү хийгээд татах юм байна л да уг нь. Энэ одоо уг нь хийж байгаа зүйл юм байна л да. Манай тэндээс өөртөө бүх бат энэ дотор би гурлаа зурчих. Дугаацсан чинь яах вэ? За энэ одоо яг гэтээ энэ Туркийн ийм нэг кремнүүд нь заяо амар сонин. Үнэхээр сонин. Үнэхээр яг тийм нэг гоё Монголынхаа амар гоё тийм сүүн крем байгаад ч дээ. Тэгэхгүй амар сонин тийм жэли ч юм уу юу ч юм сонин юм байна. За дахиад жоохон сүү хийж. Тэгэхээр жоохон Би яг мэдсэн маань нөхөр кофе дороос хийж авчирсан яг чи жоохон чимээг уугаарай гэсэн чи. Нэр хамт хийчих юм уу надтай? Хийсэн дараа идэ. Би угаасаа бараг бүгдийг идэхгүй байх. Гэтэ гоё олчоосоо тий. Төрсөн өдрөөрөө ч юм уу би ингэж хийгээд бас хүмүүст өгүүлсэн. Тэрийг амжилттай болох юм би төлөв дөрөөр яаж юм бэ? За олон юм яриад чах. Энэ яг тортны крем үү яг? Аа, нэг зунгаарлцсан замаал юм. Яа, энэ баг шийгэд байгаа. Нараа. Аа, тий намайг нэрээ та яагаад дээр хувцас солихгүй байгаа юм? Хувцас солиож та ганц хувцастай мүү гэдээсэн хүмүүс. Тэгээ надад хувцас байгаа л да. Тэгээ зүгээр уг нь яг ижлэн цагаан цамцтайгаар хүмүүс минь намайг ингээд таньдаг болчихсон гэж бодсон байхгүй юу? Энийг энэ цагаан цамцтай охин дээрээс хойш яваадсэн ингээд хүмүүс намайг аа энэ охин минь ингээд таньдаг болчих гоё яах гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь өө та ямар хувцасгүй юм хайшин ингээд тэгсэн би гэхдээ уг нь хувцастай тагчтай зөндөл болсон. Хүн чи хийх тусмаа мундаг болж байгаа юм. Аа. Oh my god. Хөрхэн царай минь. За юу ч гэсэн ингэж тавьчих. Тэгээ бүгдээрээ юугаа нуудаас ингэж тавьчих. Тэгээ уг нь энийг дээр нь ингэж цацчихдаг байхгүй нөгөө нэг Дубай шоколадны дотор нь ороод ирсэн нөгөө. Энийг уг нь дээр нь хийчихдэг байхгүй уг нь. Гэхдээ энэ жоохон идэхэд жоохон тийм нэг тийм бас гоё амттай биш учраас энийг би ер нь боллоо гэж. За ямар ч гүзээлзгэн бүгдээрээ хамтдаа гүзээлзгэний тайраад хаяад. Тайраад. Тайраад гинэ. Хичээд хий. Хамгийн хөөрхнийг энэ дээр нь ингээд тавихаар. Ингээд зүгээр гүзээлзгэнээрээ хийчихэр чинь жоохон таад жоохон сонирхолтой байх гэж бодож байна. Яг зүрх болчдөг шүү дээ. Хартаа. Та өдрөө зүрх явууллаа шүү. Аа. Нэг амир паналны хөхтэй. За энэ яган дээр хэдүүлээ. Ямар тач доор нь хэдүүл яг энэ зураг шиг энийг өөрөөлөд хийцгээе заяа. За энэ зураг ямар тач та ирээд харуул харагдахаар ингээд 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 та нарт ингээд гоё болчих заяа. Амар их юм шиг за. Би энэ кексийг бол амар тавж идэг. Энэ ингээд Монгол мөнгөөр нэг 3000 төгрөг өргөдөг байхгүй юу? Хаяа би ингээд кофе мофины хажуугаар идэхэд амар гоё байдаг. Тэгээ энэ бүр ийм том байгаа зү. Амар том. Ваа. Найр хийгдсэн үү? Зартаж шууд дээр нь ингээл жижиглэл өрүүлэл хийчих. Таран! Ингэж харагдчихэв. Эндээ хэдүүлээ хамгийн хөөрхөн хэсгийг ингээд хананд нь наагаад ха-ха-ха. Ингээд хамгийн хөөрхөн тэгээд том хэсгнүүдийн бүгдийг нь хананд нь ингээд наачих. Оо энэ ямар сони юм бэ? Унаа нөхтэй. За яах вэ? Яа, Жэнигийн дуу бүр миний амнаас гардаггүй яах вэ? Ам дотор бодогдоо яг дуулах гадах юм. Шин дуу. За ингээд ийм хөөрхөн юм тавьчихлаа. Тэгээд одоо бүгдээрээ дээрээс нь нэг яаж тайдаж жоох ойрхон харуулах уу? А ингэж тавилаа. Кремээ түрхлээ. Хаа. Яг зураг шиг болохгүй л жоохон төхөөлөх шүү. Вау. Энэ гоё. Яг одоо дээрээс нь давхарлаа дахиад гүзээлзгэн тавилаа. Яа, энэ бүр гүзээлзгэний юу юм уу хайш. Ваа. Ваа, янз. Харагдаж гин үү? Надаа хийдэг юм байхгүй болохоор нэг мөнгө цуглуулж агаад нэг гоё юм авах байлгүй дээ. Нэг өдөр. Кейкний хэрэгсэл авах байлгүй дээ. Тэ би ингэж я бараг яг дуртай болох гээд тахш байна кейк мэй гэдэг юм. За одоо энэ нэр яах вэ гэхлээр хэдүүлээ. Ингээд ингэж цацлаа. Гүзэл зэний дээр нь ингэж тавилаа. Тараа! Амар гоё читтэй. Одоо би ингэж барьж байгаа. За одоо болохоор бүгдээрээ энийг хийцгээе заяо. Арай кивитэй тэгээд доотлынх нь Дубай шоколад шоколаданд орж исэн нөгөө юутайгаа хамт ингэж хэвлээд ингэж хийж үзцгээе. Тэгээд би түрүү нөгөө нэг энийг бүгдийг нь хэрэглэчихсэн. Тэгээд энэ угаасаа бүгдээрээ орох юм байна. Юу энэний талаа нь баг хоёрыг хийж авах гэсэн чинь хоёулаа хийгдсэнгүү тэгэхээр. Оо материал нь байгаа юм чинь тэгээд. За энийг би гэл зуураадах юм заяа. Тасгад заваарч өгч юм нэрээ. Жохон тийм сонин мэтэршилтэй байгаа гэсэн. Одоо энэ удаагийнх нь арай жоохон гоё смут гоё крем гарч ирлээ. Ер нь удаан ингээд ийм юм хийгээд байвал хүн ингээд сайжирч юм юм. Жоохон том мөнгийг юм олдог болж явах шиг байна. Ер нь иймэрхүү байх хэрэгтэй байхгүй юу? Кивигээ хальсалчихъя. Тэгээд хальсалж агаад одоо энэ дээр бол ямар тач дээр нь жоохон л тавьчихсан байна. Гэтэ би бол хажуу талд нь бас ингэж жоохон тавимаар энэ заяа. Тэгэхээр энийг ингээд гэрччихвэл яах вэ? Одоо энэ дээр хэвтүүлээ ханан наа чи яагаад тэгэхээр би ингэж хийж идмээр байгаа учраас жоохон өөрчилчихье. Яг түрүүнийхээ кейк шигээ энэ болгоод хийчихье. Вау! Кремийг хийцгээе бүгдээрээ дотор нь. Аа, вау. Оюун бүр солиотой гоё рэгт юм байна. Одоо ингээд кремний чихэрлэг амт нь кивиний нөгөө нэг юм эсэглэн амт хоёр нийлэх бүр гоё юм шиг байна. За энэ хүртэл нь ямар ч кремээ хэдүүлээд үүрэгчлээ тэгэхээр одоо яа цаах вүлээ? Yes. Хай. Хинтээж ирээд байгаа. Нөгөө Дубай шоколадныхаа нөгөө нэг юу гэдэг штэ. Бичээн байгаа штэ тэрийг хэдүүлээ дээр нь тавьчихаа тэгээд. За энэ ийм хүн байгаа болохоор энийг бүгд ингэ хюхо хийчих. Дээр шавхаад. Уян бараг дахиад болохоор санагдчих. Дубай шоколадны би түрүүнийхэн кейкээ унгаах. Дубай шоколадны хийгээдсэн. Энийг энэ агаад байгаас тэ энийг бүгдэн дээр тавьчих. Йоо би бараг кафенд ажил хиймээр юм шиг. Вау. Үлдсэн кивинийг бүгдийг гэрчээд гэрчээд дээр нь тавьчих. Ийм хөөрхөн боллоо, ийм хоёр хөөрхөн. За, баялаа. Нэг барьж агаад үзэл. За, кивитэй. Яг үзэлтэй. Чи алийг төгөлж авч үзмээр. Кивит. Шууд идлээ шүү. Оо, чи тийшээ харуулаарай хүү. Тийшээ харуулаарай. Шууд энэ. Буудалд иддэг нөгөө юу мөн бас тэ. Мм. Ингэж харагдчих. Ваа, унлаа. Энэ санаа шиг харуулсан юм. Мм. За хоёлаа камер мэржлийн камер биш утас болохоор энэ чинь нөгөө нэг гоё харагдахгүй байгаас. Ийм гоё. Мм. Мм. Ваа, стоо. Яаж юм гоё юм хийгээд юм. Хайрлаа. Гэсэн. Амар гоё байсан санаа бүр амар чихэрлэг тэнгүүдээ. Гүзэлцэх нь амар гоё юм гэж. За энэ болохоор кивитэй. Кивит нь гоё. Мм. Ха, гүзэлцэн дээрээ энэнийгээ хийчдэг байж. Одоо башланд нь тэгээдсэн нөгөө энэнийгээ би за одоо нэг гоё болохгүй байх гэж бодсон юм. Кивит нь гоё наа. Мм. Би кивит гэж. Мм. Нэрэ кивит нь гоё. Йоо, энийг баг хадгалжаа дахиад маргааш идэх юм байна. Яг гоё амттай идмэр санагдсан ч гоё. А ямар гоё амттай юм гэдэг вэ? Тэр нэрлээ та. Юм хий сураад байна да тий. Бодлоо банал. Мандаа хөрхөх юм. За, баяртай. Явна. Баярлалаа баярлалаа. Ганц халбагчи байж. Явна тийшээ тийшээ явна би төсөөллийн төсөөлөх үү хэлээ. Энэ чи гоё амттай ганц халбагчи. Аваа явчих. Мм. Баярлалаа. Миний бичлэг үзэн баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye bye.